Since many years, the Swiss Doll Open Corporation, SDC, joined hands with the herders, the National Herder Association, the SUMS and IMACs, the ministries, universities and research centers to improve the rangeland management in Mongolia and to support, at the very end, the income of the herder families for a better future and a sustainable and responsible herding in the best of future generation. Your country is just so beautiful. The landscape is amazing, and the nomadic culture and history of Mongolia is extremely rich. For the Swiss, it was a privilege to work through the Green Gold Project on a sustainable and responsible rangeland management system. As the head of SDC, I'm glad to share with you today our experience, our challenges and lessons learned we've made during our journey. What you will see in the following videos over the next weeks is the result of a long process of over 17 years of work, of try and errors, up and downs, of many years of research and investigation, and it is the result of a systemic change on policy level. This process took, as you could imagine, a lot of time and energy. Everyone put his knowledge, his mind and idea on the table. So we learned together, and with a lot of ongoing commitment of everyone, we are today where we are. I would like to thank and to congratulate to everyone who made it possible. I do hope that with this support of SDC, we could make a contribution which will last over time and which will be taken up and further developed by you, by the women and men, by national and international organizations and the Mongolian government. Мачтын орлого улирлын чанартай байдаг бөгөөд жилийн турш ажиллаад хоёрхан удаа үндсэн орлогоо хийнэ. Хавар ноолоороо зарж, намар малаа зарж, жилийнхээ нийт орлогын 70 гаруй хувийг олдог. Хоримтлогдсон зардлуудаа төлөөд мөнгө бараг үлддэггүй учраас дараагийн орлого хүртлээ өрх гэрийн зайшгүй хэрэгцээтэй зүйлс болох хоол унд, малын өвс тэжээл, төлш шатхан, хүүхдийн сургуулийн зардлууд, эмнэлгийн төлбөр хийх, бэлэн мөнгөний дутагдалд ордог. Ихэнх малчтад банкнаас зээл авахд барьцаалах үл хөдлөг хөрөнгө байхгүй гэсэн үндсэн шалтгаанаар хүссэн үедээ зээл авч чадахгүй нь илдэв. Зарим тохиолдолд малаа барьцаалвч үнэлгээ багтай тул түүндээ таарсан багахан хэмжээний зээл авна. Харин настай малчид тэтгэврээ барьцаалан зээл авах нь олонтой бий. Зод зурхан болох үед өөрт байсан хэдэн төгөргөөрөө малдаа өвс тэжээл авах уу, гэртээ хоол хүнсээ авах уу гэх хэцүү сонголтын өмнө тулгардаг байв. 2000-2001 онд 2 жил дараасан зод тохиож хэцүү бэрх цаг үед олон малчин өрх зарах малгүй болж хоол хүнс, эм тарай, хүүхдүүдийн сургуулийн ном дэвтэр, хувцас авах мөнгөгүй болж тунж хэцүү байдалд орсон гашуун түүх бий. Тэр үеэс л хойш ядрах цаг ирэхэд хуримтлалтай бай, хамтаараа хуримтлал байгуулъя гэсэн санал гарч үүнийг нь Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл дэмжсэн юм. Сая 21 онд одоо мал өвөл их юм уу орж юу ган гачийн нэрвдээд өвс ургамал 20 онд муу ургасан болохоор зэрэг ер малын ер нь их доройтсон л та. Тэгээд одоо бүр аргагүй ирэхэд одоо хадгалан зэлийнхаа хоршоонд хандаж зээл авч одоо өвс тэжээлээ одоо авч малаа тэжээж тэгж одоо орсон байгаа. 1999 2000 оны үед л бас нэг айхтар ийм бас Монгол орны нутгийг бас жоохон ихэнхий талын хамарсан ийм бас ган гачиг болоод тэгээд хойноос нь ингээд зод хамсардаг иймэрхүү тохиолдол болж байсан. Бүгдээрээ одоо санаа нэгтэй нэгдэх юм бол одоо бүлэг оршоогоор болох юм бол одоо бас бэрх цаг одоо тухайн үеийн тулгарсан бэрхшээлийг бол одоо даван туулахд бол хамгийн их хүчин зүйл болох юм шиг санагдаж байна да. 2009 он 10 онд ч бас цаг аягүй хатуу байсан. Шамтарж байсан уу? Санд шамтраад хэцүүлээсэн. Малчид өөртөө горшиж хамтарж янз янзын тийм үйл ажиллагаа явуулахгүй болохгүй байх гэдгийг одоо бол малчид мэддэг болсон. Дүндийн сан энэ хоршоо интрэшн байгуулахгүй л ер нь малчич ганцаараа ерөөсө хар амиа болдож болохгүй юм шүү дээ. Одоо энэ үеийн байдлаар л хэд ийм байхад одоо дүндийн сан мантай болоод байгуулад энэсээ санхүү хөрөнгө авсгаж аваа тэгээд өвс тэжээл мэжлээ бэлдээд ийм бас ашиг тустай болов уу гэж бодчих. Малчид бид нар чи бие биендээ итгэсэн учраас энэ дундын сан чинь цаашаа өргөжин тэлж улам сайжрах хаа гэж би гэдэг гэж бодож байна.
Монголчууд бид нэр айл гэрийн аймаг сайхан талын санааны гэж ярьдаг. Энэ бас манай нүүдлийн мал аж ахуй, нүүдлийн ус заншилтай уламжилж бий болсон ийм сайхан зөөр цэцэг байдаг. Тэгээд нүүдэлч малчууд энэ өргөн үүд нутагтаа тархаж амьдрахтаа үргэлж одоо нэг нэгнийхээ дэмэнд ядарсан нэгэндээ тусалдаг. Хин нэгнийхээ ажил хөдөлмөрт нь бүгдээрээ дэмнээ тусалдаг ийм сайхан уламжил байсан. Энэ сайхан уламжил дээр одоо суурилан бид нэр машины дундын сан халан зээлийн оршооны төслийг одоо хэрэгжүүлсэн. Тэгэхэд дундын сан халан зээлийн оршоо хөгжүүлсэн энэ 15 жилийн хугацаанд маш олон сайхан сургамж туршлагууд бидэнд өгөгдсөн. Тэгээд 2010 оны үеийн хүчтэй зуд болоход малчид дундын сангийнхаа бүх хөрөнгийг тэр чигт нь аваад ер нь зарцуулаад дууссан байсан. Тэр үед би бас одоо энэ дундын сангийн төсөл дахиж одоо дундын сан дахиж бүрдэхгүй ахаад одоо ингэж энэ төсөл маань ингээ хаагдчих байгаа юм байна даа гэж бас бодож исэн. Гэтэл одоо 2012 онд 3 жилийн дараа тэр бүх дундын санд авч хэрэглсэн бүх мөнгө одоо малчид буцаагаад хийгээд дундын сангуудаа одоо сэргээсэн байсан. Тэр үед олон малчид бидэнд ингэж хэлж ирсэн. Ядарсан үед ингэж хідэн дөрөг цааш нь тавьчих чинь ямар хэрэгтэй юм бэ? Өөрийн гэсэн одоо хідэн дөрөгтэй байна гэдэг чинь ямар их хүн тус болдго юм бэ? Тэгээд тэр үед одоо хүүхдүүдийн хоол ундны зардал, эмнэлгийн зардал одоо бензин шатхан гээл тэгээ мал амьдтаа одоо тэжээл авч өгөхөд энэ бүх зүйлдээ дундын сангийнхаа мөнгийг хэрэгжүүлж бид нар одоо амгаарлаа гэж хэлж ирсэн. Тэр үеэс хойш ер нь малчид дундын сангаа цааш нь хөгжүүлээд тэгээ бүр дундын сангаа хөрөнгийн хөрөмтлийг бүр нэмэгдүүлээ. Тэгээ 2017 он гэхэд одоо хамгийн одоо төвшөлтэй хөгжсөн дундын сангуудын бид нар халан зээлийн оршоо болох одоо хөгжлийнхэн дараачиг үеэд нь тусалж эхэлсэн. Нэг хүн болдгоо ганц мод гал болдгоо гэдэг шиг одоо ер нь хамтын хүчнээ давуу тал нь энэ дээр л харагдах ёстой, харагдаж байгаа гэж би бодож байгаа. Гишүүдтэй ихэлцэл хүлээлгдэг, итгэж чаддаг. Бас нэг аятайхан байгуулагч нэ энэ оршаал. Энэ ногоон алт хөдөлгөөрийн бас дэмжлэг тусал заатай ч байх шиг байгаа малч. Тэх хоёрх нь одоо юу чилгээтэй. Энэхүү 2008 оноос эхлэн малчтын дундын сан төслийг хэрэгжүүлж эхэлсэн билээ. Дундын сангийн зарчим их энгийн. Анхны хөрөмтлийг сайн дураараа нэгтгэхийг хүссэн малчин өрхнийг бүр өөрийн боломжоор 25,000-аас 50,000 төгрөгийг дундын сандаа оруулж, яг түүнтэйгээ дүүцэх хэмжээний мөнгийг ногоон алт төслөөс хандивдаж, 50-50 гэсэн харьцаатайгаар эхлэлийн хөрөнгийг бий болгожээ. Гишүүд ярилцаад дундын сангийн ашиглалтын журмаа гаргаж батлан мөн журмын мөрдөлтөнд хамтаараа хяналт тавина. Эхний жилүүдэд дундын сангаа гишүүд дундаа багахан хүүтэй зээлдэж яаралтай бэлэн мөнгөний хэрэгцээг нөхөхөд ашигладаг байв. Жилийн эцэст хоромтлосон зээлийн хүүгийн орлогоор гишүүдийн нийтлэгэр хашигт нийцсэн багахан хөрөнгө оруулалтын зардлыг гаргана. Гар худаг гаргах хадлангийн талбай хашиж хамгаалах, өвөлжөөний хүлд тэжээл тарих зэрэг багахан шиг мөнгө шаардагдах зүйлд хамтаараа хөрөнгө оруулалтыг хийдэг олон санаачилгууд бий болж ирсэн. 2019 онд ногоон алт төсөл малчид дундын сангаас авсан мөнгөө юунд зарцуулж байгаагаа судалгаа хийхэд дараах зүйлсэд зарцуулжээ. Малчтын дунд дундын сан бүрдүүлж эхэлсэн байгаа. За дундын сан маань ямар зорилготой анх үүссэн бэ гэхээр их тэр зудны дараа малчтад бол гинтийн бэлэн мөнгөний хэрэгцээ гарсан дээр үндэслээд за малчит хооронд дундаа бол ийм малчтын дундын фондын мөнгөтэй байх шаардлагатай байна гэдгийг үндэслээд за энэ санаачлага бол өөрөө малчтаас гарсан санаачлагын төслийн зүгээс дэмжиж за малчин бүр 25,000 төгрөг оруулсантай дүүцүүлэн төслийн зүгээс адилхан 25,000 төгрөгний буталтгүйгээр санд мөнгө оруулсан. За ингээд анхны дундын сангийн суур тавигдаж энэ дундын сангаа юун зарцуулах вэ гэдэг дүрмээ малчид өлчөр ашигтайхаа хэсгийнхаа хүрээнд хилцэж журмаа батлан за ингээд зарцуулдаг буюу эргэлдүүлдэг болсон. За эхэндээ 25,000 төгрөгөөр нийлдэг байсан дундын сан баг өргөцөөр сүлд 50,000 төгрөг 100,000 төгрөгөөр хүртэл ингээ харьцангуй элчээр ачтын хэсэг болгон дээр өөр өөрөөр дундынхаа фондыг нэгтгээд явж байна. Хадгалалын зээлийн оршоо тухай хууль эрх зүйн орчин судлаад ер нь хадгалалын зээлийн оршоо байгуулж ажиллах нь зөв юм байна гэж ингэж бодсон. Хадгалалын зээлийн оршоог байгуулснаар амалчдын орлогыг нэмэгдүүлэх, хуримтлалттай болгох, амалчдын санхүүгийн хэрэгцээг ерөөсө хангах одоо зохион байгуулалтын арга хэмжээ гэдэг нь уралдаа наваа хийж зохион байгуулж ажилласан. Энэхүү 2008 оноос хойш малчтын хүсэл дээр 150 гаруй малчтын дундын сан байгуулжээ.
Өдгөө маш олон дундын сангийн хуримтлал 20 сая төгрөгөөс давж, гишүүдэн бэлэн мөнгөний хэрэгцээ гарах үед зээлдхээс гадна хөрөнгө оруулалтын зорилгоор зээлдэх мөн хуримтлуулсан хүүгийн орлогоороо бүх гишүүдийн эрх ашигт нийцсэн бэлчээр ашиглагчдын хэсгийн үйл ажиллагааны зардлаа бүр мөсөн нөхдөг болсон байна. Зарим тохиолдолд малчид дундын сангийн хөрөнгөө нэмэгдүүлэх гэж түүхий эд зарсан ноогдол ашиг авахгүй шууд дундын сандаа хандивалдаг болжээ. 10 жилийн дараа 2017 онд мэргэжлийн байгууллагаар үнэлгээ хийлгэж цаашдын тогтвортой хөгжил эрс дэлгүй байдал бас хуримтлал нь их болсон учраас хуулийн дагуу хадгаламж зээлийн хоршоо болж хөгжин зүйтэй гэсэн саналыг үндэслэн Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт малын эрүүл мэнд төсөл жил бүр 10 дундын санг хадгаламж зээлийн хоршоо болгон зохион байгуулагдаж дэмжлэг үзүүлж эхэлсэн байна. Энэ 4 жилийн хугацаанд 44 дундын санг хадгаламж зээлийн хоршоо болон хөгжжээ. Өөрийнхөө байгуулсан юм дээр энэ шиг л хандаж одоо хүм болгон сэтгэл гаргаж ажилддаг л одоо тэр хадгаламж зээлийн хоршоо орсон тогтоог хүн ашиг орлоготой байх үндсэн Ленин болов уу гэж би бол. Амархан шуурхаа сайхан үйлчлэлтэй ийм болох юм байна гэж байна. Манай хүүхдүүч гэсэн зүгээр юм байна одоо. Таир авсан байна. Бид нэр одоо бас тэгж байгаа гоё хэлсэнэ гэж байна. 75 гүшүүнтэй байсан. Одоо бол жил жилд нэмэгцээр бол 216 гүшүүнтэй болсон. Бид хэрэглээнийхээ зөвлөөр бол эрүүл мэндийн хамгаалах, өөрсдийнхөө мал хөрөнгөд өвс төжил авах зэрэг ажлуудаас гадна аялал зугаалга, хүүхдийн сургалтын төлбөрт бол нэмэлт ханд болох зорилтыг тавьж байгаа. Хадгаламж өссөнөөрөө бид нэргээд бас үйлдвэрлэл жижиг үйлдвэрлэл явуулах хэмжээний зээлүүдийг олгоё гэсэн санаа байгаа. Хадгаламж хадгалуулсан иргэд болоод хөв хүн нийлүүлсэн хөрөнгө дээр бол бүх хуваарлтын нь хүн бүр дээр хийгээд ингээд гадаа самбартаа ил төвчийн самбарт тавьдаг байгаа. Одоо төвчөд дээр шууд бичээд явдаг. Одоогоор манай малчны өвжил хадгаламж зээлийн хуршуу 2457 гишүүн 3 тэрүүн актив гөрөнгөтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Эцсийн гишүүнчлийн байгууллага гишүүн сайд руу үндсэн дээр тэгээд олсон одоо ашиг маань бүх гишүүддээ ноогдл ашиг болон хуваарлагдаж одоо гишүүдийнхээ орлогыг нэмэгдүүлдэг ингээд ашигын төлөө бас байгуулах байгаа. Хадгаламж зээлийн хоршоо жилдээ 100 сая төгрөгийн орлого олж байгаа. Тэрний дийлэнх 70-80% малчит эргээгээд өөрсдөө хүртэж байна. За ингээд хадгалам төлөө хошоо бид нөөцлийнхөө зүгээс 3 багц үйлчлэгээр дэмцсэн бөгөөд эхний хэсэгт бол сургалт үйлчлэгээ, зөвлөх үйлчлэгээр хоёрт нь бол техникийн тусламж үйлчлэгээ, за үүн дотор тоног төхөөрөмж, материалын баазаар хангах, за гуравт нь бол санхүүгийн их усүр болон бусад гишүүнчлэлд холбож өгөх гэдэг ийм 3 багц үйлчлэгээр дэмжиж өгсөн. Ногоон алт төслөөс малчдын дундын сангуудыг хадгаламж зээлийн хоршоо болон зохион байгуулагдахад дараах 4 шатлалтаа дэмжлэг үзүүлдэг. 1-р төвшин. Таниулах сургалт. Дундын санг хадгаламж зээлийн хоршоог шилжүүлэхийн аж тусыг таниулах, ерөнхий ойлголт, мэдээлэл өгөх сургалтууд өгдөг. 2-р төвшин. Хадгаламж зээлийн хоршооны хууль ерөнхий ойлголтын сургалт, хадгаламж зээлийн хоршоо байгуулах дадлах ажил. 3-р төвшин. Хадгаламж зээлийн хоршооны агсан түвшний сургалт, Монголын хадгаламж зээлийн хоршооны үндэсний холбоо төрийн бас байгууллагатай хамтран сургалтууд зохион байгуулж ирсэн. 4-р төвшин. Онлайн сургалт. Одоогийн байдлаар 39 хадгаламж зээлийн хоршоо үйл ажиллагааны зардлаа төлн ашигтай ажиллаж байна. Түүнчлэн дараах үндсэн төхөөрөмжүүдийг олгодог. Үүнд компьютер, 3 үйлдэлтэй принтер, хяналтын камерын багц, мөнгөний сейф, ажлын байрны тавилга багтана. Гадаа байгаа хөрөнгө нь гэрт байгаа хөрөнгөтэйгөө тэнцүү байна гэж. Одоо бол өнөөдөр бол амьдралдаа бол яаж байна вэ гэхээр гадаах хөрөнгө нь их болчоод гэрт дотроо хөрөнгөгүй байна гэж. Тэрэн дээр үед бол ингээ хатуу эдлэлээр одоо тогтоодог байсан бол одоо бол энэ зүйл юу юм бэ гэдэг нь малчтын өмнө ямар зүйл тулгамдаж байгааг гэдэг нь зэрэг бол энэ их олон хөрөнгөний тэнцүү байдлыг бий болгодог өөрснөө хоримтлалтай болох асуудал нь хамгийн чухал байгаа. Тэгээ энэ юу гэдэг нь зэрэг бол малчит малынхаа одоо бүх малчтыг бол 1000 малтай байна гэж тооцох юм бол гадаа газар томголдог мал нь 350-аас 400 орчим газар томголдоггүй усуудаггүй үс идэдэггүй тийм ээ зудад дуруудаа явждаггүй ийм мал нь 650-аас 600-650 малтай байх
ингийн болов тэр 650 малаа гэдэг чинь юу гэсэн үг вэ? 60-аас 85 сая төгрөг л гэсэн 80 сая төгрөг гэсэн үг байхгүй. Тэгэхээр 80 сая төгрөгний тийм одоо мөнгөн малтай болох нь бол малчтай хүнд бол маш их чухал асуудал юм байна. Тэгэхээр энэ хандлага сэтгэлгээ хандлага руу явах гол түлхүүр нь бол юу юм бэ гэхээр хадгалан зээлийн хошоо. Тэгэхээр энүүнийг бол нөгөө алт малын эрүүл мэндийн төслөөс болоод амжилттай хэрэгжүүлж өнөөдөр Монгол улсын хэмжээгээр одоо 42 хөдөөгийн хадгалан зээлийн хошоо байгуулагдаад амжилттай ажиллаж байна. Одоо нийтдээ 18 аймгийн 118 сумын хэмжээг нийт 868 бичээр ашиглалтын хэсэг 220 дундын сангийн тусгай тохиргоот данс дээр 24,358 малчин өрхийн 3 тэрбум төгрөгийн хоримтлалтай болжээ. Малчтан ядарсан үед элтэв чирэгдэлгүй зээл авдаг байгууллагатай боллоо гэж их ам сайтай байдаг. 2008 оноос хойш байгуулагдсан 130 гаруй дундын сангаас давхурдсан тоогоор 150,000 малчин өрх 29,000 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй зээл авч амьдрал ахуйдаа хэрэгжээ. 2017 оноос дундын сангаас байгуулагдсан 44 хадгалан зээлийн хоршооны 86 тогтмол ажлын байр, 352 сонгууль ажлын байрууд бий болгосон байна. Малчид өөрийн хадгаламж зээлийн хоршоотой болсноос хойш хадгаламжтай болох сонирхол их нэмэгдсэн. Жилийн эцэст ихэнх нь хадгаламж зээлийн хоршооны ногдол ашиг хуваарлж, гишүүдтэй нэмэлт орлогын их үүсвэр бий болгож байна. Малчид олон малтай байснаасаа илүү мөнгөн хадгаламжтай байх нь эрсдэлгүй гэж олон та ярьдаг болжээ. Манай малчтын байгууллагын дэргэдэх дундын сангийн хэлбэрээр байгуулагдсан хоршоо нэлийн өсөлттэй сайн явж ирсэн. Тийм болохоор одоо хууль дээр нийцүүлэлтэй чатан зэрэг хоршоо үйл ажиллагааг эхлүүлж байсан. Энэ амжилттай байгаагийн шалтгаан ерөөсө бид нар их үсрээр дутгдахгүй байна гэдэг бол нэгдүгээр нь гишүүн бүр жигд одоо орлого хөрөмтлүүлж явж байгаа нь энэ. А нөгөө талдаа бол зээлийн зах хэрэгцээ эрэлт хэрэгцээ бол бас манад байна. Энэ нь болохоор ерөөсөө малын малчтын голдуу зээл байж байгаа мал авах. Хашаал хүн өндөрч гсэн бид нэр хүүгээ эргүүлээд ууртай ашиг ногдлолгоо авчдаг. Хашаал бол өдөртөө нэг цаг барих цаг баригдахгүй. Бичиг баримтаа бүрдүүлээд өгөхөд зээл бол шуурга гаргадаг гэж. Энэ үг ажлын дасгал гарч байгаа гэж болж байгаа юм. Мөнгөний нөгөө нь алт хөдөлгөрийн тэгэл маны гад үндэл хуршаанаас мөнгө төгрөг аваад энэ сүлч нь ингээд мал хараад байна. Тэгэл амьдрэлдээ эсэлж байна. Нэг сум давал нэг хатгам зэлийн хуршаа байхад хөвд эдийн засгийн тэгээд нийгмийн одоо хөн арт артмын амьдралд бас нэгэн сайн нөлөөлөх тал ирнэ ажиллагддаг штэ. Банкудаас тэр болгон зээл авч чадахгүй хэсэг гээд байдаг байхгүй одоо. Тэр хэсэгтээ тулж үйлчлэхэр чинь тэгээд бас тэр төвшний одоо хүмүүсийн амьдрал тодорхой төвшөнд дийшлэн хадгаламж зээлээр үйл ажиллагаа бас орлого нэмэлтлээс гадна анхан шатны хоршоо тэр бэлчээр ашигтны нэгдсэн холбоотойгоо яаж хамтарч ажиллах вэ? Энэ гурван байгууллага бид нар бие биенээ дэмжиж хамт хөгжнө гэдэг юм бас зорилготой байгаа. Сайхал түүний санаа нэг гэдэг үндэн дээрээс нэг нэгэндээ одоо туслах, дэмжих тулгымцсан үедээ бас нэг хандах газартай л гэсэн үг юм одоо. Тэгэл одоо хэцүү үедээ тэгэл хатгалан зэлийнхаа хошоонд хандаж мөнгө цаасаа хадгалуулаад зээл тусламж аваад тэгэд явах юм бол өшөөлт их хатгалан зэлийн хошоо мөн өшөө их цааш өргөжж тэлж явна л гэж бодож байгаа. Малчид байгалаас хараад үйлдвэрлэл эрхэлдэг. Тиймээс байгалийн аюулт үзэгдлийн улмаас ганц удаан дараах эрсдлээс өөрсдийгөө хамгаалах дархлаа байх хэрэгтэй. Тэр дархлаа бол тэдний хуримтлал буюу өрх бүр хуримтлалтай болох явдал гэж хэлж болно. Улмаар Монгол улсын үндэсний хуримтлалтай болоход малчид дундын сан өөрсдийн байгуулсан хадгаламж зээлийн хоршоогоор дамжуулан хувь нэмрээ оруулж байгаа юм. Монголчууд дээр үеэс хуримтлалын тухай гадаа ба гэрт байгаа хөрөнгө хувь тэнцүү байх ёстой гэж үздэг байжээ. Гадаа байгаа хөрөнгө бол мал. Мал олон бол могц зарж орлуулан хатуу хөрөнгө алт мөнгөн хөрөнгөлөл үүсгэж эрсдлээс сэргилдэг байжээ. Энэ уламжлалаа үргэлжлүүлэн малчит мөн шин үеийн хөрөнгөлөлийн сувргыг босгох боломжийг ногоон алт малын эрүүл мэнд төсөл эхлүүлж өгсөн билээ. Нүүдэлчид бусдын хийсэн ажлыг хараад ажиглаад байдаг. Хэрвээ ашигтай амжилттай бол нэгдэн. Энэ сайн жишээ гаргасан хүмүүс хадгаламж зээлийн хоршоо бусдад арга замыг зааж өгч байгаа нь сайшаалтай. Энэ талаараа эерэг нөлөөллүүд олон гарч байна.